Интернет, hardware, cloud, IoT, AI, software, big data. Та дижитал аялалд бэлэн үү? Дижитал аялал подкаст. За сайн байцгаана уу? Энэ удаагийн манай дижитал аялал подкастын маань энэ удаагийн дугаараа эхлэхэд бэлэн болж байна. Өнөөдрийн хөтлөгчөөр мөнх цол миний бие ажиллаж байна. Өнөөдрийн подкастын маань зочноор IT Zone компани Enterprise шийдэл үйлчилгээний газрын дарга Баяр Жаргал маань хүрэлцэн ирээд байна. Дижитал аялал подкастыг танд IT Zone хүргэж байна. Энэ удаагийн дугаараар бид бүхэн DDoS халдлага гэж юу болох, түүнээс хэрхэн хамгаалах кибер аюулгүй бүх байдлын шийдэлд одоо DDoS халдлагаас хамгаалах ямар шийдэл байд юм бэ? Энэ халдлагын хор хөнөөл нь юу юм гэх зэрэг илүү дэлгэрэнгүй мэдээллийг өгч та бүхэндээ мэдээлэл солилцохоор бэлэн болоод байна. За тэгэхээр кибер аюулгүй байдлын ингээд олон төрлийн шийдлүүд байдаг, олон төрлийн халдлагууд байдаг. Энэ удаа бид нар DDoS-ыг онцолж байна. Тэгэхээр энэ DDoS халдлага гэдэг нь өөрөө яг ямар халдлагыг хэлээд байна вэ? Хэр хор хөнөөлтэй, учруулж болцсохгүй эрсдлүүд нь одоо ямар хувьслүүд байдаг вэ? За, ерөнхийдөө яг DDoS халдлага маань болохоор одоо нэг distributed denial of service гэсэн утгатай байгаа. Одоо тэгээд энэ маань ямар онцлогтой халдлага вэ гэхээр ерөнхийдөө яг одоо хөвчлэн хэрэглэгчдэд үзүүлж байгаа байгууллагуудын үйлчилгээг доголдуулах, зогсоох гэдэг гол зорилготой байдаг. За тэгээд энэ халдлага нь яаж явагддаг вэ гэх юм бол хөвчлэн нөгөө систем рүү одоо их хэмжээний хүсэлтүүд эсвэл их хэмжээний урсгал орж ирэх байдлаар системийн үйл ажиллагаанд одоо нөлөөлдөг буюу системийн үйл ажиллагааг доголдуулдаг байгаа. Тэгэхээр энэ маань одоо жишээ нь TCP flow, UDP flow гэх мэтчлэн маш олон төрлийн одоо нөгөө нэг одоо чинь манай дата хүлээж авах чадамж маань өөрөө нэг 5 ГБ ч юм уу 2 ГБ байлаа гэхэд гаднаас 20 ГБ 10 ГБ-гийн өндөр одоо их хэмжээний урсгал орж ирдэг. За тэр маань болохоор олон газруудад одоо серверүүд дээр одоо халдлагууд бий болоод тэгээ нэгдсэн нэг таргеттайгаар ороод ирж байгаа юм. Тэнгүүд манай систем үүний эсрэг одоо хамгаалж чадахгүй байвал манай систем маань доголдчихно гэсэн. Тэгэхээр одоо жишээ нь Монголын хувьд ч гэсэн аваад үзэх юм бол интернетийн үйлчилгээ үзүүлж байгаа олон байгууллагууд байгаа, харилцаа холбооны компаниуд байгаа тийм. Тэгээ эдгээр компаниуд одоо өрн телефоны операторууд ч байна. Эдгээр одоо голчлон за дээр нь банкны сервисүүд. Тэгэхээр яг энэ таргет маань болохоор яг юм томоохон хэмжээний байгууллагууд руу хөвчлэн таргеталдаг. За тэгээд үйл ажиллагааг нь доголдуулах, зогсоох гэдэг гол зорилготой ажилладаг ийм одоо халдлага байна. Тэгэхээр одоо энэ DDoS халдлагаас хамгаалахын тулд байгууллагууд одоо тухайлсан заавал шийдэл авах шаардлагатай юм уу? Эсвэл одоо өөрсдийнхөө одоо хэрвээ бид нар DDoS халдлагад өртөчлөө гэж бодоход шийдэл байхгүй байж байгаад өртөчлөө гэж бодоход одоо ямар алхмуудыг хийх шаардлагатай вэ? Тийм байгууллагуудын хувьд бол одоо жишээ нь DDoS-ийн халдлагад өртөх тохиолдол маань хөвчлэн дунд болон том байгууллагууд дээр хөвчлэн яригддаг. Тэгээд түрүү миний ярьсан нөгөө нэг хөвчлэн одоо банк санхүүгийн байгууллагууд, за тэгээд өрөө холбооны операторууд, за тэгээд дээр нь төрийн байгууллагууд хөвчлэн одоо өртдөг. За тэгээд эдгээр байгууллагууд хэрвээ тухайн байгууллагад одоо DDoS-аас хамгаалах шийдэл гарцсан дээр буюу периметр дээр байхгүй тохиолдолд систем маань доголдно. Тэгээд дараагийн удаа юу анхаарах вэ гэхээр дараагийн удаа яг өөрсдөө нөхцөл байдлыг зөв одоо боломжоор одоо нөгөө логуудаас харж байгаа тодорхойлоод тэгээд дараагийн удаа DDoS-ын систем ямар нэгэн байдлаар одоо нэвтрүүлэх шаардлагатай гэсэн. За тэгээд энэ маань бол заавал одоо худалдаж аваад өөрсдөө тавихаас гадна клауд бас байж болно тийм. Сүүлийн бүх зүйл клауд руу шилжиж байгаа учраас клаудаар одоо үүлэн дээр DDoS-ын шийдлээ виртуалаар тавиад хамгаалуулах бүрэн боломж байгаа. Тэгэхээр одоо манай дотоодын хэмжээнд ерөнхийдөө энэ DDoS халдлага хэр ерөн давтамжтай үйлдэгддэг манай дотоод байгууллагууд одоо түрүүний хуулийнханд дурдсан томоохон байгууллагууд нэг тухайлсан секторуудын тухайлсан тий. Манайх ер нь эргээд одоо бид нар ч өөрсдөө бас ингээд хэрэглэгч нар банкаар үйлчлүүлдэг, төрийн байгууллагуудаараа үйлчлүүлдэг. Энтэй холбоотой одоо үйлчилгээнд доголдох ч юм уу тэр үед манайх ер нь хэр бэлэн байдаг вэ? Дотоодын нөхцөл байдал ер нь хэр вэ? Тий, ер нь бол яг DDoS-ын халдлагаас хөвчлээ ингээд олон улсын жишгийг харах юм бол
одоо гол нь интернетийн урсгалууд дээр байдаг. Урсгалууд амж орж ирдэг. Тийм болохоор интернетийн урсгалууд дээр байгаа байгууллагууд маань маш одоо болгоомж анхааралтай байх шаардлагатай гэсэн үг. Тэгэхээр одоо бид нар интернетийн гаднаас одоо хүлсэл хийж байгаа томоохон байгууллагууд байна тий. Одоо Gemnet, за тэгээд Netcom, за тэгээд өөр оруулж ирж байгаа томоохон гарцсан дээр байгаа Mobicom, Intel гэх мэтлэн олон том компаниуд байгаа. Тэгэхээр эдгээр компаниуд маань одоо DDoS-ын шийдлийг ямар нэгэн байдлаар одоо шийдвэрлэх хэрэгтэй гэсэн үг. Гэхдээ мэдээж одоо нэг маш том урсгал авдаг учраас бүх урсгалаа хамгаалъя гэвэл зардлын хувьд маш өндөр гардаг. Тийм болохоор яг байгууллагуудын одоо онцлогоос хамаарат хүсэлтээс хамаарат тэр үйлчлэгийг шаардлагатай байгууллагуудад шаардлагатай хүмүүст нь үзүүлэх бүрэн боломжтой байдаг. Тэгээд гол асуудал маань нөгөө нэг хэрвээ одоо шинэ гаднаас одоо зүгээр чатад үзэх юм бол хамгийн гадна талаас одоо Оросоос Хятадаас ч юм уу 200 ГБ 100 ГБ урсгал авч байгаа компани байна гэж бодъё. Тэгээд тэрийг жижиглээд явуулдаг. Гэтэл энэ одоо байгууллагын үйл ажиллагааг доголдуулахаар DDoS орж ирээд үйл ажиллагаанд доголдчихвол салбарлаж байгаа компани маань DDoS ашигладаг байлаа гэд нэмэргүй болчих жоох. Тийм. Тэгэхээр хамгийн гол нь яг тэр нөгөө нэг том буюу одоо гацсан дээр байгаа хүлсэл хийж байгаа байгууллагууд маань биднийг хамгаална гэдэг маш чухал болоо авчиж байгаа. Тэгэхээр тэр байгууллагууд дээр систем дээр ямар нэгэн одоо DDoS-оос хамаараа доголд үүсгэхэд эцсийн хэрэглэгч гэх юм уу эсвэл тухайн байгууллага өөр дээрээ системтэй байсан системгүй байсан уу гэдгээс хамаарахгүйгээр систем доголдох аюултай гэсэн үг. Гэхдээ мэдээж бас нэг хөлбөр нь болохоор заавал тэр нөгөө нэг гадна талд байгаа байгууллагыг одоо баг гэхээсээ илүү дотор талд байгаа специфик тухайн байгууллага руу хандсан DDoS-ууд бас байдаг. Тэгэхээр тэрнээс бол хэрвээ та өөрөө DDoS-ийн танай байгууллага DDoS-ийн шийдэлтэй байвал тэр одоо халдлагаас хамгаалах боломжтой. Тэгэхээр юу одоо энэ DDoS хамгаалалт дээр байгууллагууд маань одоо сая дурдсан бас байгууллагууд маань шийдлээ сонгохдоо одоо яг олон бас нийлүүлэгч компаниуд дэлхийд дахинд олон компаниуд байгаа шүү дээ. Юун дээр нь яг ямар үзүүлэлтүүдээр нь голчлон анхаарах хэрэгтэй байдیں۔ Тэр талаас та нэг бас хэрэглэгчтэй зөвлөгөө өгөөч. За тэгээд ер нь бол нэгдүгüүрт тухайн байгууллага бол өөрсдийнхөө одоо хэрэгцээг тодорхойлох хэрэгтэй. За бидэрт яг яагаад DDoS-ийн шийдэл хэрэгтэй юм бэ? Бизнесийн хувьд ямар ач холбогдолтой юм те? Ямар эрсдэл байгаа юм гэдэг тодорхойлж одоо шийдвэр гаргах хэрэгтэй. Тэгээд шийдвэр ерөнхийдөө судалж байгаа хүмүүсийн хувьд бол мэдээж нэгдүгüүрт одоо олон улсын репортуудыг сайн харах хэрэгтэй. За одоо шинэ Gartner, Forrester, IDC гэдэг олон улсын судалгаанууд байгаа. Репортууд 3 дахьч байгуулга. Тэгэхээр эдгээр судалгаанууд маань ер нь бол яг одоо DDoS-ийн одоо актив байгаа шийдлүүд вендор компаниудын хооронд нь харьцуулсан байгаа. За тухайн байгууллагууд одоо вендор компаниудын шийдлүүд маань юугаараа онцлогийн, юугаараа одоо давуу талтай юм те. Одоо шинэ хэр найдвартай ажилтیں۔ За тэгээд хэр ашиглахад хэр хялбар юм. За тэгээд яг тухайн байгууллагын одоо хэрэгцээг бүрэн хангаж чадхаар байна уу? За дээр нь боломжтой бол Монголд одоо ашиглаж байгаа байгууллагууд юу байна? Тийм. Ягаад гэвэл яг одоо шинэ Монголд ашиглаж байгаа кейсүүд маань бидний хувьд хамгийн ойр байдаг учраас бид нар одоо know how буюу те ямар асуудлууд гарч ийн яаж хийж ийн гэд шууд reference буюу feedback авах бүрэн боломжтой байна. Тэгэхээр эдгээр зүйлүүдийг маш сайн анхаарах хэрэгтэй. За тэгээ мэдээж яг одоо технологийн хувьд бол нэг гол зүйл маань бол тухайн DDoS-ийн халдлага эсэргүүцэх төхөөрөмж маань өөрөө ямар технологи ашигладیں۔ Тухайн технологи нь олон улсад хэр хүлээн зөвшөөрөгдсөн, хэр найдвартай хамгаалдаг гэдэг нь бол маш чухал. Тийм. Тэгэхээр миний зөвлөгөө бол за яг олон улсын байгууллагуудын одоо third party report-уудыг маш сайн харах хэрэгтэй, судлах хэрэгтэй. За тэгээд өөрсдөө хэрэгцээ шаардлага бүрэн зөв тодорхойлох хэрэгтэй. Тэгээ ямар урсгал одоо хамгаалахын, ямар хэрэглэгч нарын хин хэнийг зайлшгүй хамгаалах хэрэгтэй хэрэггүй юм ч юм уу те бүрэн тодорхойлж болно. Тэгээд Монгол улсад ашиглагдж байгаа бусад шийдлүүд, бусад одоо компаниудаас зөвлөгөө авах, ярилцах тийм зүйлүүд бол маш чухал. За тэгээд бас нэг томоохон анхаарах зүйл нь бол спорт байгаа. Тийм. Тэгэхээр бид нар одоо хичнээн мундаг шийдэл аваад тэгээд тухайн шийдлийн араас спорт үзүүлэх газар одоо хомс байх юм бол те бид нар хичнээн үнэтэй шийдэл авсны одоо үр нөлөө бүрэн гарахгүй гэсэн үг. Тэгэхээр бидэрт ямар нэгэн асуудал гарахад цаг тухайд нь одоо асуудлыг шийдвэрлэхээр ажилдаг, зөвлөгөө өгдөг. Одоо анхан шатны асуудлуудыг шийдвэрлэж чаддаг. Advanced төвчний асуудлуудыг богино хугацаанд одоо зөвлөөд эсвэл гадны компани мэргэжлүүдийг оруулж ирээ шийдвэрлүүлэх ийм байна гэдэг нь өөрөө маш чухал байдаг. Тэгэхгүй болохоор бид нар заримдаа одоо гадны амар мундаг гэсэн шийдлийг оруулж авахыг зорддог. Гэтэл Монголд ямар ч спорт байхгүй нөхцөл маань өөрөө маш хэцүү. Яагаад гэвэл олон улсын
байгууллагууд том компаниуд ч юм бол том зах зээл дээр ажилладаг учраас Монголын нэг байгууллагын одоо нөхцөл байдлыг шууд хүлээж аваад ойлгоод туслана гэдэг бол заримдаа хэцүү байгаад. DDoS чиглэлийн халдлагаас хамгаалж одоо байгууллагын газар нэгжүүд байгаа шүү дээ, аюулгүй байдлын сэтгэлс газрууд ч юм уу те. Эргээд одоо энэ систем шийдлийг нэвтрүүлснээр бид нар энийгээ цааш нь ингээд өөртөө одоо аваад явах те бүх юмнуудаа хийгээд явах юм. Яг ямар мэрэгчлэтнүүд цаашаа хэр өөртөө авч явахад хэр нарийн төвөгтэй шийдлийн тэр одоо түрүүн хойлоо спорт гэдээ дурдсан шүү дээ. Тэрэн дээр бас илүү спорт сайн үзүүлдэг нийлүүлэгч тал байх нь чухал. Мэдээж эргээд бас дунд нь одоо нийлүүлж байгаа IT zone компани шиг ч юм уу те байгууллагууд маань өөрсдөө бас давхар ингээд тусламж үйлчилгээ, техникийн үйлчилгээ энэ төр үзүүлж байгаа. Тэгэхээр одоо эцсийн хэрэглэгч яг өөрсдөө бид нар одоо энэ шийдлээ ингээд цааш нь аваад явах бүх юм одоо өөрсдөө хийдэг болоход энэ хэр нарийн төвөгтэй шийдэл вэ? Өөрсдөө ингээд аваад явчихад хялбар уу? Заавал тэр спортын тийм айхтар ач холбогдлын зэрэг одоо хэр идэм бол. Тийм мэдээж одоо чинь тухайн байгууллага бол өөрсдөө одоо мэрэгчлэнтэй байна гэдэг бол зайлшгүй чухал. Тэгээд тухайн мэрэгчлэн бол одоо бас нэлээд одоо аюулгүй байдлын security analyst за тэгээд хадлагуудын талаар нэлээд одоо дундаж төвшний ойлголттой байх шаардлагатай л да. Тэгэхгүй яг анхны шатны бүх одоо ямар нэгэн аюулгүй байдлын ойлголт багтай, халдлагын талаар ойлголт багтай хүн бол системийн найдвартай ажиллагаа авч явах жоохон төвөгтэй. Гэхдээ мэдээж ер нь бол ихэнх зүйл бол одоо бид нар маш олон төслүүдээр ажиллаад явж байхад тухайн байгууллагын мэрэгчлэлтэй өөрөө хэр байгаа гэдгээс тухайн байгууллагын аюулгүй байдлын түвшин шууд хамааралтай байдаг. Тийм. Тэгэхээр одоо зарим байгууллагуудын хувьд ч юм уу зарим банк одоо байгууллагуудын хувьд аваад үзэх юм бол мэрэгчлэнүүд маш хурдан юмаа сурж аваад өөрийн гартаа оруулаад системээ гартаа оруулаад сайн аваад явдаг. Зарим байгууллагуудын хувьд бол бас нөгөө зарим нэг одоо харилцаа айлгүй шалтгаанаас хамаарад бүрэн одоо ойлгож бүрэн одоо мэдж эзэмшиж чаддаггүй. Тэгээд ямар нэгэн асуудал гарангуут одоо цаг тухайд нь заавал мэрэгчлэнүүдийн спорт хэрэгтэй болдог тийм. Өөрөөсөө одоо анхан шатны спортуудыг өөрөөсөө бүрэн шийдвэрлэж чадахгүй тохиолдол бас гардаг. Тэгэхээр боловсрууччин гэдэг бол маш чухал. За тэгээд яг тухайн системээ өөрөөсөө эзэмшээд өөрийн болгоно гэдэг бол маш чухал. Тэгэхээр одоо дотоодын ялангуяа банк санхүүгийн байгууллагуудаар хоёулаа илүү тухайлаад ярилцъя л да. Маач одоо дотоодын банкнуудаас ер нь яг DDoS халдлагаас хамгаалах систем нэвтрүүлсэн одоо байгууллагууд хэр олон байдیں۔ Тэгээ ер нь одоо IT zone компани зүгээс одоо санал болгож байгаа энэ чиглэлийн одоо вендор ямар байгууллагатай илүү хамтарч ажиллаж байна вэ? Тийм яг IT zone компани хувьд бол бид нар одоо 3 жилийн өмнөөс эхлээд Израилийн Radware гэдэг компанитай хамтраад ажиллаж байгаа DDoS-ын шийдлийн хувьд бол за бид нар тухайн үед яагаад Radware компанийг сонгосон бэ гэх юм бол мэдээж олон улсын референс харсан. За олон улсад нэр хүнд нөлөө хэр байна вэ? За тэгээд ерөнхийдөө нэг Gartner-ийн судалгаагийн хардаг хоёр үндсэн перспектив байдаг. Нэг нь болохоор технологийн гүйцэтгэл, тухайн технологи нь халдлагуудын эсрэг хэр найдвартай ажиллаж байна гэдэг нэг. Нөгөөх нь болохоор тухайн технологи маань орчин үеийн одоо шинжлэгдэн өөрчлөгдөж байгаа халдлагын одоо үйл явцтай хэр уялдаж байна вэ те өөрсдөө хэр дараагийн шат руу хөгжүүлж байна вэ гэдгийг хардаг. Тэгэхээр энэ хоёр үндсэн перспективийг бид нар нэлээд сайн харсан. За тэгээд үүний үндсэн дээр бид нар бол Radware компанитай холбогдоод за тэгээд Монголд хэд хэдэн одоо амжилттай төслүүдийг хийсэн. За тэгээд өмнөх асуултын чинь эхний хэсэг болохоор эхний хэсэг рүү эргээд орох юм бол байгууллагуудын хувьд бол банкнуудын хувьд Монголд одоо шинэ Монгол банкнаас бас шаардлага тавигдсан гэж би ойлгосон. За тэр нь юу байсан бэ гэхээр ер нь бол яг энэ жижиг Монгол банкнаас тавьж байгаа шаардлага маань банкуд өөрсдийн DDoS-ын одоо системээс хамгаалсан шийдэл заавал байх ёстой гэдэг шаардлага тавьсан гэж би ойлгосон. Тэгээ үүний хүрээнд бол Монголын одоо ихэнх банкуд DDoS-ын шийдэлтэй болсон. За тэгээд зарим банк одоо зарим нэг газрууд банкуд нь одоо бараг болоод явж байгаа. Тэгээд ер нь бол мэдээж томоохон банкуд бол төрүүлж алхаад явсан. За тэгээд бидний хувьд бол Radware компани шийдлийг одоо Монголд миний санджаар нэг 4-5 банк нь маш амжилттай нэвтрүүлээд явж байна. За тэгээд банкнуудын одоо кейсүүдийг нэлээд илүү ойлгож илүү одоо мэдэрдэг болсон гэх юм уу? Кейс одоо банкны онцлог нь юугаар ялгаатай бусад байгууллагаас за тэгээд системийг тавихад юун дээр илүү анхаарахын гэдэг тал дээр за тэгээд системийг шийдвэрлэхэд бас юун дээр анхаарах уу гэдгийг нэлээд сайн туршлагажаад явж байгаа. IT zone компанийн хувьд бол тухайн шийдэл дээр ажиллаж байгаа инженер
тий инженер техникийн ажилчдууд ирээд спорт үзүүлж байгаа багийн мэдээллийн хувьд ерөнхийдөө ямархуу чадвартай олон улсын сертификаттай инженерүүд байдаг хэсэг эргээд одоо IT Zone компаниг сонглоо гэхэд одоо энэ чиглэлийн шийдлээр үйлчлэгээ үзүүлж байгаа бусад байгууллагуудаас ялгарх давуу тал онцлогийг та юу гэж дурдах вэ? Тий бидний хувьд бол яг одоо Radware-ийн DDoS талдаа одоо тийм мэрэгсэн яг албан ёсны тийм мэрэгжилтнүүд манай дээр байгаа. Тэгээ бидний IT Zone-ны нэг гол баримтлагдаг зарчим юу вэ гэх юм бол бид нар аль болох одоо технологийн шийдэл одоо төмөр гэх юм уу те төхөөрөмж нэрлээд орхих биш. Тухайн шийдлэр дамжуулан тухайн байгууллага ямар үнцийг авах боломжтой тэр үнцийг нь байгууллагад өгөхийг зорж ажилладаг байгаа. Тэгэхээр бидний хувьд бол өөрсдөө мэрэгжилтнүүд дээр одоо жил болгон одоо хөрөнгө оруулалт хийдэг. Тэгээ мэрэгжилтнүүдэд одоо сургаж хөгжүүлж за кастомерт туслах, кастомерт одоо үнцийг нь ойлгох чадамж хүрхийг зорддог. Энэ ч утгаараа бол DDoS дээр бол манай мэрэгжилтнүүд одоо шаардлагатай сертификатуудаа аваад үргэлжлүүлээ суралцаад явж байна. За тэгээ би түрүү ярьсан 4-5 одоо имплемент одоо байгууллага дээр бид нэр амжилттай нэвтрүүлэлт хийсэн. За тэгээ эхний 1-2 кейс дээр бол гадны мэрэгжилтнүүд төлхөө оролцож исэн. За сүүлийн кейсүүд дээр бол манай мэрэгжилтнүүд аль болох өөрсдөө бие дааж ажиллаж байгаа. Тэгэхээр энэгээр бас нэлээд онцлогтой юм болов. Заавал гадны мэрэгжилтнээс хараад биш. Манай мэрэгжилтнүүд өөрсдөө яг үндсэн одоо үндсэн тохиргоонуудыг хийж байгаа гэдгээр онцлогтой байгаа. За тэгээд үүнийгээ дагаад араас нь спорт гарахад анхан болон дунд шатны спортыг манай мэрэгчлүүд өөрсдөө үзүүлнэ. За тэгээд advanced шатны зүйлүүд авах юм бол бид нар одоо vendor компанитай хамтарч асуудлыг богино хугацаанд шийдвэрлэхээр ажиллах боломжтой байна. Өмнөөс одоо дурдсанчлан байгууллагууд одоо DDoS хамгаалтын шийдлийг сонгохдоо өөртөөгөө хэрэгцээ шаардлага болон ингээд голгоод анхаарах ёстой зүйлүүдийг та хэлсэн шүү дээ. Тэгэхээр одоо нэгэнтээ юу гэдэг энэ чинь миний ойлгосноор бол одоо ингээд хардвер шийдэлтэй ингээд бүр яг зөвхөн DDoS халтгаас хамгаалж байгаа тийм тухайлсан шийдэл юм гэж ойлголоо. Тэгэхээр ингээд нэг удаа бид нар энэ худалдаа авалтыг хийхэд бас баггүй хөрөнгө оруулалт ордог гэж хэлсэн. Тэгээд нөгөө өргөдөх боломж энэ нь хэр байдیں۔ Магадгүй одоо нөгөө гаднаас орж ирж байгаа халтлагын трафик нь хэмжээнээсээ хэтэрчдэг ч юм уу. Тэр үед одоо манай хэрэглэгч байгууллагууд яаж өөрсдөө аюулгүй байдлыг хангах юм бэ? За энэ бол маш одоо чухал гэх юм уу асуулт байна. Тэгээд энэ дээр ямар боломж байдаг вэ гэхээр мэдээж ер нь бол хөвчлэн DDoS-ийн шийдлүүдийн хувьд бол яг ингээ нэг төхөөрөмж маань одоо лицензийн хувьд тодорхой уян хатан байдаг. За одоо жишээ нь тухайн төхөөрөмж жишээ нь одоо 20 гигагийн урсгал даадаг байлаа гэхэд 10 гигагаас эхлээд 10, 12, 15, 20 ч юм уу юм уян хатан сонголтууд байдаг. Тэгээд мэдээж одоо 20 гига дээрээ тулцсан тохиолдолд урсгал маань халдлагын урсгал маань 20 гигаг даваад ороод ирэх боломжтой. Тэгвэл 20 гигаг даваад ороод ирэх нөхцөл дээр ямар одоо боломжууд байдаг вэ? Одоо шинэ жишээд тань үзэх юм бол Radware компани шийдлийн хувьд одоо cloud DDoS гэж байгаа. За тэгэхээр cloud DDoS гэдэг нь cloud DDoS заримдаа болохоор scrubbing center гэж нэрлэдэг. За тэгэхээр энэ маань ямар боломж олгодог вэ гэхээр хэрвээ одоо шинэ танах 20 гигагийн урсгалтай байлаа гэхэд халдлага маань 30 гига орж ирэх тохиолдолд нэг бос удаа ажиглагдах юм бол та cloud дээрээс 10 гигагийн тийм нэмэлт одоо цэвэрлэгээний багтаамж авах боломжтой гэсэн. За тэгэхээр 30 гигагийн халдлага ороод ирэнгүүт 20 гигагийн танаа өөрсдөө цэвэрлж байгаа бол нэмэлт 10 гигагийн cloud одоо нөгөө scrubbing center рүү явуулаад scrubbing центрийг цэвэрлэх боломжтой. Тэгэхээр танай байгууллага одоо хамгаалагдаж байна. Тэгээ энэнийхээ дагуу мэдээж одоо энэ сервисийг авж байгаа нэмэлт төлбөр бас гарна. Тэгээ энийг хийгээд байх боломжтой. Тэгээ энийг болохоор яг асуудал гарахаар одоо авъя гэдэг биш. Өмнөх асуудлуудаасаа суралцаад тодорхой сар болгон төлбөр төлдөг байдлаар явах боломжтой байдаг. Scrubbing Center гэж яригдаад байгаа энэ нь одоо жишээ нь Radware компанийн хувьд дэлхийд даяар хэр тийм тархмал түгээмэл байдیں۔ Монгол улсын хувьд бид нар одоо хамгийн ойр байрлах Scrubbing төв нь хаана үүдээ гэх юм уу тэртлийн дэлгэрэнгүй мэдээлэл байна тань. Scrubbing Center-ийн хувьд бол яг Монгол улсаас одоо гадагшаа хандъя гэх юм бол хамгийн ойрхон Scrubbing Center бол Хятад байгаа. За Хятадын томоохон дата центрүүд дээр байрлсан байгаа. За тэгээд ер нь бол яг Radware компанийн хувьд бол одоо түрүүн бид урдсан дэлхийн тэргүүлэгч учраас одоо дэлхийн том хабууд дээр газрууд дээр бол одоо scrubbing центрүүд байрлсан байгаа. Одоо шинэ Хонконг, за тэгээд Европ руу олонгууд Голланд, за тэгээд өөр Канад маш олон нэлээд хэдэн том хаб газрууд дээр бүгдээр нь байрлсан. За Монголын хувьд гэх юм бол бас Монгол дотроо бид scrubbing центр хийх боломжууд байгаа. Одоо би байгаа гэсэн. Тэгэхээр бид нар одоо чинь та заавал олон улс руу одоо трафика олон улс руу шидэхгүйгээр Монгол дотроо одоо цэвэрлүүлэх бүрэн боломжтой.
Тэгэхээр Монголд бол тэм төрлийн үйл ажиллагаа явуулдаг одоо хэд хэдэн байгууллагууд байгаа. Тэгэхээр энэ талаар бас бид нартай холбогдоод мэдээлэл авч болно. Тэгэхээр заавал одоо та магадгүй радиоос өөр төрлийн шийдэл авлаа гэхэд хэрвээ нэмэлтээр тийм одоо цэвэрлэгээ хийлгийа, DDoS-оос хамгаалах тийм одоо цэвэрлэгээний ажил хийлгийгээд гэх юм бол олон улс руу хандах шаардлага гарна. Энэ маань өөрөө зардал. За тэгээд нөгөө хол байх учраас next top count-ууд буюу одоо хандлтууд маань урт зам туулах учраас нэлээд одоо цаг хугацаа алдах эрсдэлтэй. Тэнгүүд Монголын хувьд болонгууд Монголдоо тийм одоо цэвэрлэгээний центрүүд байгаа учраас тэд нараа шууд үйлчлэг аавна гэдэг маань бас давуу талтай гэсэн үг. Тэр ер нь нөгөө одоо юу гэдэг бид нар шийдлээ сонгохын тулд одоо 3 дахь байгууллагуудын судалгаануудыг харах ч гэдэг юм уу хэдүүл хоёулынгийнх нь өмнө ярилцсан юмнууд тэр яг энэ DDoS халдлагаас хамгаалж байгаа олон улсад ер нь радиоос өөр ямар шийдлүүд байгаа. Бусад шийдлүүдээс одоо илүү одоо техникийнхаа ажиллаж байгаа зарчмынхаа хувьд ч юм уу эсвэл дотоод функцтэй онцлогоороо ялгагдж байгаа зүйл нь юу байгаа вэ? Мэдээж яг олон улсад бол DDoS-ийн маш олон шийдлүүд байгаа л да. Одоо радиоос гадна за Arbor одоо сүүл болохоор Arbor-ыг бас өөр нэг софтверийн компани худалдаад авсан байгаа. Тийм тэгээд за тэрнээс гадна бол маш олон одоо юунууд байгаа, шийдлүүд байгаа. Akamai за тэгээд FortiDDoS за тэгээд өөр олон хэд хэдийн шийдлүүд байгаа. За тэгээд радиогийн шийдлийн хувьд яг онцлогийн хувьд аваад үзэх юм бол юу одоо нэлээд сүүлд гарч ирсэн одоо Израилийн компани байгаа бусад DDoS-ын шийдлүүдтэй харьцуулахад тэгээд технологийн хувьд нэлээд онцлог одоо юугаараа одоо яагаад онцлог байгаа юм бэ гэдэг юм бол Shield Square гэдэг одоо үндсэн одоо юу аргачлал технологи байдаг. За тэгээд Shield Square гэдэг технологиг болохоор компаниг болохоор радио компанийн хувьд өөрсдөө нэлээдэн жилийн өмнө acquire-ийг худалдаад авсан. За тэгээд энэ технологи нь бол яг халдлага илрүүлэх, DDoS-ийн халдлага илрүүлэх, за хамгаалах энэ чиглэл дээр бол хамгийн хүчтэй технологи байгаа дэлхий дээр. Тэгээд одоо хамгийн сүүлийн Forrester-ийн гаргасан судалгаан дээр, за IDC-ийн гаргасан судалгаанууд дээр байгаа. Тэгээд ер нь бол яг энэ технологийн одоо Shield Square гэдэг технологийн тусламжтай радиор бол одоо DDoS-ийн халдлагуудыг илрүүлэх, за тэгээд одоо хариу үйлдэл хийх бүрэн боломжтой болсон байна. 2019 онд болохоор нийт одоо дэлхийд дээр гарч ирсэн DDoS халдлагын тоо бол 8.4 сая байсан. Тэнгүүд 2020 оны хувьд болохоор 10 сая болж одоо мэдэгдэхүйц хэмжээгээр 16% хамгийн бага 16% өссөн байгаа байхгүй юу? Ганцхан жилийн дотор. За тэгээд ерөнхийдөө мэдээж түрүү миний ярьсанчлаа 20 онд нөлөөлж байгаа нэг чухал зүйл маань бол одоо COVID-19. За COVID-19-тэй холбоотой маш олон хүмүүс гэрээс ажиллаж эхэлсэн. Онлайны хэрэглээ нэмэгдсэн. За тэгээд Монголын хувьд ч гэсэн одоо Монголын интернетийн гарцын урсгал маань 30-40%-аар нэмэгдсэн гэж байгаа шүү дээ. Тэгэхээр яг үүнтэй холбоотой халдлагуудын одоо тоо маань нэмэгснээс гадна төрөл маань улам нэмэгдэж байгаа. За тэгээд бас нэг одоо онцлог зүйл гэх юм бол өнгөрсөн 2020 оны 6 сард одоо Amazon дээр гарсан бас нэг DDoS-ийн халдлага маань Amazon-ы сервист маш том нөлөө үзүүлсэн байгаа. За тэгэхээр энэ маань бол яг одоо их хэмжээний тийм урсгал Amazon-ы системийг доголдуулсан байгаа. Тэгэхээр өмнө одоо Amazon болон онлайн сервис үзүүлдэг компаниудын сервис маань өмнөхөөсөө илүү чухал, илүү хариуцлагатай болох шаардлагатай болчиход байгаа байхгүй юу? Тэгэхээр аюулгүй байдал одоо DDoS-ийн халдлага маань бол олон улсад бол маш хүчтэй өөрчлөгдөж байгаа. За тэгээд бас 21 оны одоо 1-р улиралд гарсан судалгаагаас аваад үзэхэд 100 гигабит per second-аас дээш одоо хэмжээний тийм халдлагууд хэд удаа гарсан гэж. Тэгэхээр энэ маань өөрөө 100 гига гэдэг маань өөрөө Монголын баг авж байгаа интернетийн урсгалтай дөхөхүүц байгаа байхгүй юу? Тэгэхээр Монголын тийм юутай дөхөхүүс тийм том хэмжээний урсгал одоо халдлагууд ирж ийн гэхэлэр ер нь бол байгууллагуудын хувьд бол аюулгүй байдалтай үргэлжлүүлэн илүү сайн анхаарах шаардлагатай болж байна л гэсэн үг. Тэр ерөнхийдөө одоо цаашдын чиг хандлагыг ч юм уу харахад те одоо байгууллагууд илүүтэй cloud сервисүүд рүү бас шилжээд явж байгаа ах. Одоо энэ DDoS чиглэлийн хоолныхнаас ярьсан югаар бол нөгөө төхөөрөмжөө байршуулах буюу нөгөө on premise хувилбараас байгууллагууд их ашигладаг юм шүү дээ. Тэгэхээр яг нөгөө нэг шийдлийн нэвтрүүлэх тэр сонголтууд эсвэл юунууд нь ямар хөө байдалтай байна. Цаашдын бас чиг хандлага нь юу нь яаж өөрчлөгдөж байгаа вэ?
Тэг ер нь бол яг DDoS шийдлийн хувьд бол яг одоогоор бидний хувьд авч үзэж байгаа өнцөг бол илүү одоо төхөөрөмж hardware based те төхөөрөмж авах юм бол одоо үйл ажиллагаа нь арай найдвартай гэж үздэг. Тэгэхгүй виртуал машин байдлаар виртуал машин дээр суулгахаар арай илүү эрсдэлтэй гэж одоо зөвлөдөг байгаа. Гэхдээ ер нь олон улсын чиг хандлагыг хараад байхад hardware төхөөрөмж байхаас гадна ер нь hybrid байдлаар cloud дээр бас байрладаг болсон байгаа. Тэгэхээр ер нь cloud болон on-premise шийдэл хоёр хоорондоо хамтарч ажиллах боломжтой болж байгаа. Тэгэхээр энэ маань өөрөө бас ирээдүйд чиг хандлага болох юм байна. Заавал дандаа hardware одоо төхөөрөмж худалдаж авахаас илүүтэйгээр төхөөрөмжөө одоо cloud шийдэлтэй ууж өргөдгөх гэдэг ийм боломжууд бас бий болж байгаа. Тэгэхээр энэ маань өөрөө бас тренд байх юм болов уу гэж бас хараад байна. Тэгэхээр нэгэндээ одоо манай байгууллага өөрсдөө DDoS халдлагаас хамгаалах шийдлийг нэвтрүүлчихсэн тий. Ингээд цаашаа авч явъя гэд үзэж байгаа бол жишээ нь одоо өртгийн хувьд ч юм уу тий. Одоо мөнгөнд талаар юу ярих юм бол нэг удаадаа худалдаа авалт хийгээ болчдөг юм уу? Цаашаа ер нь энийг яаж авч явах хэрэгтэй байд юм бэ? Модулийн хувьд ер нь бол яг тэр модулийн хувьд бол эхлээд хардвэрээ худалдаж авна. За тэгээ хардвэрээ худалдаж аваад за тэгээд шаардлагатай спорт лицензээ сунгаад явна. Гэхдээ жил болгон сунгах лиценз маань бас одоо firewall ч юм уу бусад хөрөмжтэй харьцуулахад үнийн дүндээ эзлэх хувь нэраа бага байдаг. Хэрвээ юу гэдэг виртуал шийдлийг ашиглах юм бол илүү одоо cost effective гэсэн үг тийм үү? Тийм, виртуал шийдлийн хувьд бол cost effective. Гэхдээ нөгөө нэг виртуал шийдэл маань өөрөө бас тодорхой хязгаартай байгаа. Одоо тэдэн гига хүртэл макста тэдэн гига хүртэл виртуал шийдэл байх боломжтой. Тэгээд тэрнээс дээш байх юм бол зөвхөн only hardware гэсэн хэлбэр байгаа байхгүй. Гэхдээ одоо сүүлийн үед хөгжиж байгаа нь болохоор зарим одоо vendor компаниудын хувьд бол cloud шийдлээ бас нэлээд хүчтэй хөгжүүлээд hybrid байдлаар ажиллах тохиолдлууд одоо саналууд гарч ирж байгаа. За тэгэхээр өнөөдрийн маань бидний ярилцсан сэдв бас сонсогчдод маань нэлээд ойлгомжтой, өгөөжтэй байсан болов уу гэж бодож байна. Бидний одоо байгууллагын үйл ажиллагааг ингээд доголдуулаад байгаа, унгаагаад байгаа DDoS түвшний буюу одоо бид нар layer 7 түвшний халдлага, application түвшний халдлага гэж бас яриаддаг тийм. Энэ халдлагаас бид нар одоо хамгаалахын тулд ямар алхмуудыг хийх ёстой, ямар шийдлүүд байд юм бэ? Эргээд учруулж болдог хор хөнөөл гэдэг нэлээд дэлгэрэнгүй мэдээллийг өгөөд бид нартай бас ярилцсан танд маш их баярлалаа. Өнөөдөр цаг гаргаад ирсэнд. Тэгэхээр та бүхэн маань илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсэх юм бол доор линкэн дээр гарч байгаа description линкээр холбогдоод мөн IT Zone компанитай холбогдоод тухайн шийдлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсье. За баярлалаа. Digital аялал подкаст.